чанда санаа толгой тэр та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр та бүхэнд нэгэн аавын охиндоо бичсэн захиаг танилцуулах гэж байна. За тэрхүү аав минь охиндоо юу бичсэн бол охиндоо юу юуг захиж үлдээсэн бол за бичлэгээ эхлүүлэхээс өмнө би танаас нэг зүйлийг асууя. Таны хувьд ер нь аав гэж ямар хүн бэ? Айл гэрийг толгойч авч яваа эцэг хүн гэж ер нь ямар хүнийг хэлтийм бол? Зобоо миний хувьд аав хүн эцэг хүн гэдэг хүнийг бодохоор нэг л үг толгоонд орж ирдэг. Аав хүн эцэг хүн гэдэг сэтгэлийн онготлоо ойлгох газар байдгүй учраас хамгийн өрөвдөлтэй хүмүүс. Энэ ганц хөвлөр аав хүн эцэг хүн ер нь ямар хүн байдг вэ гэдгийг бол яг харуулж байгаа. Гэр бүлээ тийчэн ойр дотныхоо хүмүүсийг харж хандна. Амьдралын асар том ачааг ар нуруундаа үүрж яваа мөртлөө тэр ядарч зүдэрч зовж байгаагаа хэнд ч харуулахыг хүсдэггүй хүн. Ямар ч их зовлон бэрхшээл хүнд хэцүү зүйл тулгарсан гаднаа мэддэхгүйгээр зүрх сэтгэл дотроо уйлж байдаг хүн. Өрөө үдэш хүүхэд нь гэртээ орж ирэхгүй ээж нь 10 удаа хүүхэд рүүгээ залгаж яах. Аав хүн 10 удаа хаалга руугаа шагаж сууд. Хүүхдийнхээ хөрмөн дээр баярлаж хөөрч хичнээн инээмсэглэж суугаад гисэн хангалуун өсгөж чадаагүй дэс сэтгэл нь өвдөж дотроо уйлж суудаг хүн. Аав хүн гэдэг ар гэр бүлийнхаа төлөө амьдралынхаа төлөө алдхан биеийг гаргуунд нь гаргаж амь тэмцэж явсаар аяа биднээс нэг өдөр үхт мөх холтон оддог хүн юм даа. Охин минь өнөөдөр зул сарын баяр. Дүүнэр чинь аль хэдийнэ унтчихсан. Ээж чинь ч унтжээ. Надаас хэдий хол байвч дүр төрх чинь үргэлж хажууд минь байх юм. Чимэн Парисын театрын тайзнаа бүжгэлж байгаач хөлийн чин чимээг сонсож нүүр царайг чин шүнийн оддын дундаас олж харах шиг болдог. Чимэн татарын хаанд богтлогдсон Персийн гүнжийн дүрд хуурын бүжгэлж буйг би мэднэ. Гоо үзэсгэлэнгээ гайхуулан бүжгэл охин минь. Од болон гялал цохин минь. Тэгвч үзэгчдийн алга ташилт уухайн дуунд мансуурч цэцгсийн өнөр толгоо эргэж эхэлбэл эцгийнхээ захидлыг уншиж зүрх сэтгэлийн сонсоорой. Би бол чиний эцэг, би бол Чарли, Чарли Чаплин. Балчирхан байхад ч олон олон шин орны чинд иргэд сууж үлгэр ярим унтуулахдаа нойроо үлдэн хөөж байлаа. Би чинийхээ ирээдүйг, чинийхээ мөрөөдлийг харж байсан. Чамайг бүжиглэж байгаагаар төсөөлдөг байлаа. Үзэгчид эн чинь хөгшин айлалах Чарлигийн охин шүдэ хэмээн уулах алдаж байсан. Тийм ээ, өдгөө аав нь хөгширчээ. Өнөөдөр чиний үе ирж бүжгэл охин минь. Аав нь уранхаа өргөн өмтөө бүжгэлж байсан бол чи минь торхон дайшинцтай бүжиж байна. Чиний бүжиг үзэгчдийн алга ташилт чамайг тэнгэр дүүлэн нисгэх болно. Дүүлэн нис охин минь. Гэхдээ газард бас буухаа мартуу заа. Хүмүүсийн амьдралыг мэдж байх учиртай шүү. Чи минь өлсөж ундаас нь даарч бэрсэн гудамжны бүжгчдийн амьдралыг мэдэх учиртай. Би яг л тэдэн шиг байсан. Унтахад ч наав нь олон үлгэр ярьж өгдөг байсан боловч өөрийнхөө үлгэрийг өгүүлж явсангүй. Энэ бол Лондонгийн гудамжинд дуулж бүжгэлж байсан үлссэн алейлэгчийн тухай үлгэр юм. Би үсхийн зовлон, ор хоронгийн зовлон амссан. Түүгээрч барахгүй бардам зам маань хүмүүсийн шидэх зоосонд дарагдаж өөр өвдөж явсан. Гэсэн ч би амьд үлдсэн юм шүү. Аав нь Чаплин нэрээрээ хүмүүсийг 40 гаруй жилийн нээлгэлээ. Гэвч тэдний инээснээс илүүтэй би ойлж явсан. Охин минь, энэ хорвоо дуу бүжгээс өөр зүйл бас байдаг юм шүү. Үдэж тайзнаасаа буухдаа чинээлэг шүтэн бишрэгчтэй мартаж болгоч гэрт чинь хүргэж өгөх таксиний жолоочоос эхнэрийнх нь тухай асуухаа битгий мартаарай. Эхнэр нь жирэмсэн хүүхдийн чихний мөнггүй бол халаасанд нь мөнгө хийгээрээ. Харин бусад хүмүүстэй яс тооцоо хийж байна. Хаяач гисэн хотоор алхаж ядуужуудуу тарчиг амьдралтай хүмүүсийг харж байна. Урлаг хүн дүүлэн нисэх дал чигүүр хайрладаг гэрнээ хөлийг нь хугалж хайдаг чамтай. Охин минь өөрийнхөө үзэгчдээс дээгүүр мэт саансан тэр өдрөө тайзан орхиорой. Парис хотын зах руу явж өөшхөө бүжигчдийг хар. Тэдэн дунд чамаас илүү агастайч таарна. Өөрийгөө бүү хуур. Аав нь чамд чекийн дэвтрээ явууллаа. Чамаага хангалуун амдриасаа гэж хүсэж байна. Гэхдээ охин минь 2 франкийг нь өртөө 3 дахь нь бусдад зориулж байгаарай. Аав нь циркэд олон жил ажилласан шүү дээ. Олсон дээр явагчдын өмнөөс их л санаа зовдог байлаа. Гэхдээ хүмүүс олсон дээр явагчдаас илүү газраар явахтаа хөл алддаг.
сайхан харагдсан очир эрдэн рүү тэмүүлэхдээ сайхан ирийг хүсэмжлэхдээ чи эгээтэй л ямар туршлахгүй оосон дээр явж шиг болно. Зүрэг сэтгэлээ очир эрдэнсээр бүү солино. Сэтгэлийн зүрхийг чинь хайрлаж чадсан хүнд л үцэх юм бие зориулаарэ. Аавынхаа бичсэн болгоныг миний охин ойлгон даха. Чарли өгөхөрчээ. Хизээ нэгэн цагт энэ хорвоог орхин одно. Охин минь, толинд харахтаа чи аавынхаа дүр төрхийг харах болно. Чиний суцаар миний цусгүйж байгаа. Би сахиусан тэнгэр шиг ариун байгаагүй. Гэхдээ би хүн шиг хүн байхыг хичээж амьдарсан. Чи минь ч бас ийм байхыг хичээгээрээ. Үнсээ охин минь.